үзэгчдийнхээ нойроо амгалан айлтгая. Улс төрчин манлайлагч зорилттой телевизийн төслийн шилдэг 30 оролцогч яг одоо Америк нэгдсэн улс Вашингтон хотноо манлайллын тусгай хөтөлбөрт амжилттай суралцаж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөр улс төрчин манлайлагч төслийн шилдэг оролцогчдын хувьд энэ өдрийг эмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар бас харилцан ярилцаж санаа бодлоо хуваалцсан сурал нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаарыг энэ сэдвээр хүрэхийг зорж оролцогч бүсгүйчүүдэд өнөөдөр урьсан байна. За мөн дээрэс нь Америк дахь монголчуудын төлөөлөл босон тэр дундаа эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон хоёр эрхэм зочныг бас өнөөдөр нэвтрүүлгийнхаа хойморт урьсан. Ингээд зочтой үзэгч та бүхэн танилцуулъя. За Америк Монгол эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн хатагтай оюун гэрэл. За мөн Америкт бизнес эрхэлж байгаа бүсгүйчүүдийн маань төлөөлөл болсон Subway рестораны менежер. За мөн одоо Вашингтон дахь Монгол сургуулийн ерөнхий менежерээр ажиллаж байгаа хатагтай Отгон Жаргал бас өнөөдөр нэвтрүүлгийн маань зочин болсон. За мэдээж улс төрчин манлайлагч төслийн шилдэг 30 оролцогчийн 9 эмэгтэйчүүд байгаа гэдгийг үзэгчд маань бас хэдийнэ таньдаг болсон. Ингээ бүсгүйчүүдээ бас урьдлах хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. Тэгээ би өөрөө бас одоо эмэгтэй сэтгүүлчдийн төлөөлөл бол энд бас ярилцсан. Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Америкт байгаа монголчуудынхаа эрх ашиг тэр дундаа бүсгүйчүүд эмэгтэйчүүдийнхээ эрх ашигын төлөө одоо таныг бол их хичээн зүтгэдэг гэж сонсон. Тийм ч учраас өнөөдөр таныг урьсан. Тэгээд өөрийгөө танилцуулаад яриагаа эхлэе. За маш их баярлалаа өртчин. Тэгээ та бүхэн бүгдээрэнд нарийн мэндийг хүргэе. Намайг Хатан төмрийн оюун гэрэл гэдэг. Би Монгол Америк эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнээр энд ажиллаад одоо 4 дахь жилдээ орж байна. Тэгээ манай холбоо болохоор хайр газар ажиллан амьдарч сурч байгаа эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах тэдэнд туслаж цантран ажиллах зорилготой байгуулагдсан төрийн бус, ашигын бус олон нийтийн байгууллага. Тэгээ аливаа зүйлд чинь нэг гараа гэж байдаг штэ. Магадгүй та бол одоогоос 10 хэдэн жилийн өмнө хөлийн чандад одоо том зорилго тавьж авсан олон монголчуудын маань нэг байна л да. Тэгээ тэр дундаа зөвхөн өөрийн амьдралыг бас зорилго болох биш олон нийттэй хандсан ийм үйл ажиллагаа явуулахад бас нэг шалтгаан байна да. Тэрнээсээ олцож. Ер нь ингээд амьдралаас хараад хахад хүний өөрийнх нь амьдрал яг ингээд болоод тэгшрээд ирэхлээр хүн хажууд хүмүүстэй хүн тусламж хайж байгаа хүмүүс тусалж эхэлдэг юм байлээ. Манай ээж бол надтай хамт амьдардаг байсан л да. Манай ээжиг бол Эрдэнэтгийн алтан гэрэл гэдэг улсын баг хурлын гишүүн байсан. Ардын хурлын 360 депутатуудын нэг нь. Тэгээд улсын баг хурлын 2 эмэгтэй нэг нь байсан юм байна. Тэгээд ээжтэйгээ цуг энд амьдарч байгаад тэгээд ээж маань өчнө болмоос Монгол явах шаардлагатай болоо. Тэгээд тэр үед одоо яг л энд тохиолддог хүмүүстэй адилхан миний бичиг баримтны асуудал зэгцэрч өгөөгүй байсан учраас би бол энд үлдсэн байхгүй юу. Тэгээ би ээжигээ асарч чадаагүй. Манай ээж тэгээд өнгөрсөн. Тэгэл яг тэрнээс ахуулаад би ер нь ямар ч байсан гэсэн хин нэгэн хүнд туслах хэрэгтэй юм байна л гэж бодсон. Тэр үед би өөрөө болохоор яасан гэхээр би өөрөө миний хил амны бэрхшээл гайгүй болоод тэгээ би хилд одоо энэ Вашингтон хилд ингээд тэр хилдэнд би ажиллаж байсан байхгүй юу. Тэгээ нөгөө ажлын боломжтой болоод арга гэрийн боломжтой болоод ирэхлээр зэрэг яг ингээ хүн тусалж эхэлж байгаа байхгүй юу. За тэгээд ганцаараа тэр Сиблийн хоспитал гэдгийг менежер хүүхэнтэй ярьж байгаад нэг хідэн хүүхэн үзүүлэх болоод 2007 оны 9 сард 100 эмэгтэйг одоо хааг авсан тэр нөгөө маммограмын шинжилгээнд хамруулна гэдэг. Тэгээ би энд байгаа хүүхнүүдэд бүртгүүлээд тэгээд би бодсон байхгүй. За ганцаараа хийхлээр юм байдаг юм. Ер нь ингээд олуулаа хийгээд үзүүл яадаг юм бол гэж бодоод. Тэгэл би энэ холбоогдож байгуулах санаа хамгийн анх төрж. Тэгээд ингээд холбоогоо байгуулад хэлсэн чинь олон хүний санаа гэдэг чинь тэгээд нөгөө биендээ туслая гэсэн сэтгэлтэй хүмүүс нөгөө сэтгэлээсээ ажиллаж байгаа хүмүүстэй цуг хамтраад юм хийхлээр бол сайхан байдаг байхгүй юу. Мэдээж бас эх орноосоо яг өнөөдөр бас Америк нэгдсэн улсад хөл тавьж байгаа ямар ч шалтгаанаар хөл тавьж байгаа олон мянган хүмүүс байгаа. Тэгээд тэдний хувьд бол одоо бас элчин сайдын яамд ханддаг баг. Тэгээд элчин сайдын яам гэдэг бол бүх зүйлд хурж ажиллахад бас хэцүүтэй. Дээрээс нь ингээд яг энэ төрлийн байгууллагынхаа зэрэгцээ өөрсдөө сэтгэл зүрхээр олон монголчуудтай тусдсан болон ажиллаж байгаа та бүхэнд баярлалаа. Баярлалаа. За тэгээд мэдээж Америкт бизнес эрхэлж байгаа олон эмэгтэйчүүдийн маань төлөөлөл болон бас таныг өнөөдрийн урилгын маань хүлээн авч хүрэлцээрсэн байлаа. Бидний хувьд бас эхний 7 хоногтоо бас нэг хүүхдийн эрхийн асуудлаар уулзахад яах аргагүй тантай нүр тулуулсан. Тэгээд өнөөдрийнхээ энэ ярилцлагын одоо урилгыг танд хүргүүлсэн. За таны бас
одоо Америкт хөл тавьсан одоо түүх шалтгаанаас бидэнтэй уулзаач. Ямар ч гэсэн өнөөдөр энэ цэнхэрдлэгцийг үзэн суугаа нийт Монголын ард түмэндээ энэ оройн төргий бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны мэнд хүргэе. За тэгээд намайг дорж отхон жаргалагддаг би яг миний үндсэн мэргэжил бол барилгын инженер л дээ. Ямар ч байсан би бизнесийн салбарт нь бол ажиллаж байгаа тийм ээ. Эхлээд зорилго бол юу байсан? Ерөөсөө Монголоос Америк руу хөл тавихдаа хүүхдээ ерөөсөө сургая. Тэ? Англи хэлтэй болгоё. Тэгэхээр одоо хүмүүлганы мөрөөдөд идэг мөрөөдлийн оронд очие гэж л ирлээ шүү дээ. Ер нь боловсролын төлөв ирсэн юм да. Яг миний хувьд бол одоо би 12 жил Америкт амьдарч байна. Тэгээ яг л ингээлийн адил өөрийн амьдрал болоод төвшрээд ирэхээр л энд одоо бас мөнгөн цэцэг нэмсрэн гэж 2 хүүхэн сургууль байгуулсан. За та бүхэнтэй уулзж байгаад их баяртай байна. Тэгээ би бас 10 жилийн өмнө 4-5 жил Америкт амьдарч ирсэн. Тэгээд энд ирээд буцаад яг оюутан амьдралтаа ирсэн чиг сайхан санагдаж байна. Тэгээ бас яг яагаад Америкт суралцж байгаад ажил хийе тэнд яг эндээ ингээд амьдраад байвал болоод ах байсан. Яагаад буцаж ирсэн бас нэг шалтгаан нь энэ нийгмийн хэрэгцээ хүн байдаг юм байна. Нийгэмд орох. Тэ одоо Америкт байхад бол бид нар ингээл ажиллаа хийгээл гэр бүлтэй анхаарал ингээл өдөр тутмынхаа ажилдаа нэмэгдэл одоо цаг хугацаа өнгөрцөн байгаад байдаг. Тэгэхээр та бүхэн яг энд ингээд олон жил амьдарч байгаа хугацаанд нийгмийн хэрэгцээгээ яаж хангаж байна? Энэ нийгмийн хэрэгцээ гэдэг нь маань одоо тий олон нийтийн янз янзын үйл ажиллагаанд оролцмоор санагдаад байдаг. Өөрийгөө хэн бэ гэдгээ харуулахыг хүсдэг, бусдад туслахыг хүсдэг тий. Тэгэхээр таны бас Америкт амьдарч байгаа монголчуудын тий эмэгтэйчүүдийн одоо холбоог ингээ байгуулсан бас энэ нийгмийн энэ хэрэгцээг хангах энэ зорилготойгоор байгуулагдсан байх тий. Тэгэхээр энэ одоо холбоогоо илүү далаацтай ингээд явуулахад юу хий гэж та бодож байна? Одоо бас яг өөрийнхөө хувьд бол би бодож ирсэн миний энд одоо амьдардаг олон монгол найз нар байгаа. Тэр найз нартай ч гэсэн уулзж байхад яг ийм хэрэгцээ байгаад байдаг. Тэгээ ямар сандаа бас өөрийнхөө найзыг ч гэсэн тантай холбож өгч танаа холбоонд оруулах хүчин ус хүсэл эрмэлзэлтэй байна. Тэгээ танаа холбоондоос ажлыг бас дэмжиж ажиллана гэж итгэж найдаж байгаа. Тэгээ та бас яг энэ цаашдынхаа энэ холбооныхаа зорилго чиглэлийг яаж харж байна? Сая өнгөрсөн 9 сард Улаанбаатар хотод болсон гадаад харилцааны яамн дээр болсон хамтын ажиллагааны хөтөлбөрсөн тийм чуулга уулзалт болсон юм байгаа. Одоо дэлхийн нийтээр ингээд тархацсан байгаа энэ монголчуудад бол шүү дээ. Айгүй олон юм твэрээ бид нар ингээд те судалгаа хийхэд 96 оронд 212 төрийн бас байгууллага байна гэж бүртгэгдсэн байхгүй юу. Тэгээд энэ төрийн бас байгууллагууд минь болохоор сая тэнд очиж хуралдаад юу шийдсэн гэхлээр гадаадад байгаа төрийн бас байгууллагуудын нэгдсэн удирдах зөвлөл гэдгийг байгуулад энэ удирдах зөвлөл маань болохоор зэрэг твдээ төлөөлөлтөө тэгээ тэр төлөөллийнх нь усад нь болохоор тэр яг удирдах зөвлөлтөд орж ажиллахаар ингэж зохион байгуулагдсан байгаа юм. Надад юу ажиглагдаж байна гэхлээр тий одоо энэ гадна байгаа холбоотуудаа одоо ер нь төр засгамж гэсэн тий ер нь тэр Монголд байгаа холбоотууд гэсэн ингээд хамтран ажил одоо ингээд бүгдээрээ л хамтраад юм хий гэсэн тийм зорилго айгүй их байх шиг ажиглагдсан байхгүй юу. Манай эмэгтэйчүүдийн холбооны хувьд гэх юм бол биднэрт цаашаа зорилго байлгүй яах вэ? Одоо бид нар эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаална гэхэд бол одоо тэртээ тэгвэл бид нар гадны оронд ирээд ажиллаж байгаа улсад байхгүй юу. Гэхдээ тэр хүмүүсийн эрхэн чухам одоо жишээлх юм бол ажиллаж байгаа ажил дээр зөрчигдөж гинөө. Аль эсвэл тэр хүний эрх нь хаанаа зөрчигдөд байна те. Тэгээ тэрийг ингээ нуугаа яваад байдаг. Тэгээ ажил дээр нөгөөтгий чинь дарамтлаад байдаг. Жишээлх юм бол одоо манай монгол хүүхнүүд чинь бол солонгосуудтай аягүйх ажилдаг шүү дээ. Тэгээ солонгосууд нь дарамтлаад байдаг. Тэгээ болохгүй болохоор зэрэг ажлаас нь шууд хаалцдаг. Ажилсан мөнгөний өгдөггүй. Тэр юм дээр бол одоо бид нартай ингээд хамтраад байх юм бол бид нар тэрэнд ч одоо тий тусалж болох тий тэрэнд бид нар бол хүрээд ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ би зүгээр нэг өөрийнхөө сэтгэлийг та бүхэнтэй хуваалцъя гэж утсан. Гадаад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа дэмжээл ингээл
холбоо байгуулалт байна гэдэг бол үнэхээр чухал хэрэг. Одоо чинь би өөрөө бас ингээ гадаад орнуудаар амьдарч исэн. Тэгэхэд яг Монгол хүн чи биднийг хайдаг байхгүй юу? Нэгээ хайгаал хаана ингээл тийм ээ. Тэгэхдээ би юу анзаарч исэн. Одоо ингээд өсвөр насны үеийн хүүхдүүд байна шүү дээ. Одоо гадаад оронд төрж өсөж байгаа Монгол эцэг эхтэй хүүхдүүд ягаад чи монголоор ярихны ховор байдлаар санагдсан байхгүй юу? Тэгэхээр надаа нэг тийм харамсмаар тийм үзэгдлүүд гараад ирсэн. Юу гэхээр Монгол соёлыг тээгч шүү дээ тэр хүүхдүүд чинь тийм ээ. Тэгэхээр Монгол соёлыг тээгч хүүхдүүдийг тодорхой хэмжээр соёл бол хэлээр дамжиж очин тийм ээ. Тэгсэн чинь харин энэ тарин Монгол сургууль байдаг гэж би сонсоод дотор айгүй их баярлсан байхгүй юу. Тийм болохоор одоо бусад одоо юу гэдгийг Японд байдаг манай монголчууд зөндөө байгаа, Солонгос зөндөө байгаа тийм ээ. Вашингтонд байгаа монгол хүмүүсийн үлгэр жишээн дээр байгаа газартаа монгол сургууль нээгээч. Яагаад чинь Франц оронд монгол хэлээр заадаг монгол сургууль байж болдгоо Японд ч гэсэн мөн адил тийм ээ. Тэгсэн тохиолдолд манай монгол хүүхдүүд монгол соёлоо алдахгүй. Одоо ингээл анзаараад байх China Town гэлээдэг, Japan Town гэлээдэг тэр болгон чинь дандаа өөрсдийнхөө нэг хаттынхаа соёлын тэгэл аваад үлдэж чадаад байгаа байхгүй юу. Тэгэхэд одоо чинь та бүгдийн хийж байгаа ажил надад яаж анзаарагдаж байна гэхээр бас тодорхой хэмжээнд тэнд нөлөөлөд байгаа юм шиг юу гоё. Монгол соёлоо бас гадаадд авч үлдэхэд нэг нэмэр болоод байгаа юм шиг байгаа байхгүй. Тийм болохоор би чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлье. Тэгээ бусад орнуудад те одоо ийм холбооноор зөндөө олон дэгдээсээ зөндөө олон гараасаа монгол соёлоо авж үлдэхэд ингэж нэмэр болоосаа л гэж би хэлмээр байна. За баярлалаа. Энэ үнэхээр одоо 9 жил болж байгаа манай монгол сургууль. Тэгээд одоо хамгийн анхны Америкт сургууль ер нь бол одоо Денверт 2 байна, Сан Францискод 1 байна, Чикагод 2 байна гэдэг Америкийн хэмжээгээр бол ер нь 7-8 сургууль байна. Бид нар хоорондоо тэгээд дандаа монгол хэл заа нь ерөөсөө нэг өдөр хагас өдөр тэгээд одоо бидний хувьд энэ бүх сургуулийн багш нар нийлээд яг энэ сурж байгаа хүүхдүүдийнхээ нөхцөл байдалд тохирсон сурвалж хийж байгаа. Ер нь бол одоо энэ жил ер нь эцсийн байдлаар гараад дуусчих болов гэж бодож байгаа. Хүүхдүүд хоорондоо англиар яриад байгаа арай жижигүүд нь. Тэгэхдээ бид нар монголоор их ойлгохгүй. Арай хариулж чаддгүй. Томууд нь бол аль хэзээний өгөө уншаа сурцсан. Бүр дээрэс нь манад уурж монгол бичгийн сонгон суралцах дугуйлан явдаг. Дээрэс нь манайх үндэсний хөгжмийн дугуйлан хичээлдэг. Би яочин ятга заадаг. Тэгээ өшөө гадуур одоо морин хуурч, өшөө бас ийм төгөлдөр хуур гэж ерөөсөө хүүхдүүдийнхээ боловсролыг анхаардаг л да. Би бас өөрөө Солонгост магистр одоо PhD гэл ингээд бас 7 жил сурж байхдаа хүүхдээ гаргаад өсгөөдийг явж яг энэ гадаадд нөгөө хүүхэд өсгөх ингээд амьдралыг ингээд биеэрээ туулаад ирсэн одоо ээж хүний хувьд гэдэг утгаараа айгүй ингээд айгүй сонирн болсон байхгүй би монгол хүн байжиж би ямар ч байсан хүүхдээ монгол хэлийг би заавал заах юм шүү гэсэн ингээд сэтгэлд суусан. Тэгээ би охин маань яг хэлд ороод ингээл явж та Солонгос цэцэрлэгт явж байгаа. Тэгээд тэр чинь яг хэлд орж байгаа юм чинь бүх юмаа Солонгос асуухаар ээж нь ойлгохгүй байна. Монголоор ингээд хэлсэн үг нь эргэж тавтууж ингээл байн айгүй хичээлж тэгэл гардыг мөлий. Монгол хэлээр айгүй сайн ярьдаг болсон л доо. Гэхдээ би яг эндээс нэг юу харсан гэхээр хэл дагаж хүний зүрхэнд эх орон гэдэг юм дагаж ирд юм лээ. Тэгээ манай охин монголоор айгүй сайн ярьдаг. Үеийнх нь найзууд нь дандаа солонгосоор ярьдаг. Тэнгүүд ингээд бид нэр машинд ингээд явж исэн чинь Монголд явж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр 6 настай байсан маа хүмүүс. Ээжээ миний энд нэг юм ингээд хамран шархлал ингээд юм огшоод ирсэн юм шиг. Тэрийг ингээд надад монголоор хэлээд тахгүй юу. Яасан гэж би энэ дууг сонсонгууд биний энд нэг юм ингээд би уйлах гад энд нэг мэдрэгдээд байна ээжээ. Ингээд хэлж байгаад би амар баярлж байсан хгүй тэр үедээ. Миний охин монгол гэдгийг мэдчихээн монгол гэдэг зүрхтэд яг энэ бэн яагаад би хэлийг мартуулаагүй та айгүй холбоотой байна. Энэ монгол сургууль бол байгаа нь үнэхээр сайшаалтай. Тэрэнд нүг очиж сурч чадахгүй хүмүүсээс зөндөө байгаа байхгүй. Тэгээ би найзаагаа чи тэр юун дээр явуулаач монгол сургуульд ингээд явуулаач гэдгсэн чинь айгүй өмтэй гинэ. Хятад сургууль болохоор яадаг гэхээр цаанаасаа ерөөс үнгүй байдаг гэж. Тэгээд тэр орны бодлого нь гэж байна. Америкийг одоо шийдэл амар их хүн мөрөөдлийн орн гэж бас ингээд айгүй их бодож байгаа. Яг мөн чанартай бас тийм мөрөөдлийн орн биш. Магадгүй мөрөөдлийн орн ч Монгол ээж магадгүй тий. Тэгэхээр яг тэр нэг хүн чанар тэр мэм зүйлүүдийг бас та бүхэн их суулгаж өгөхийг бас хичээгээр. Тэгээд энэ дээр байсан төрийн бодлого бас хэрэгтэй байна да гэж яг тухайн үедээ бодож байсан л да. Тийм мөрөөдлийн орн Монгол шүү ер нь тий. За сургууль барих сайн гэж хэлээ сайн ярьлаа ш тийм ээ. Мэдээд сайн байлгүй яг хүүхдүүд маань сайхан монгол хэлээр ярьдаг бол монгол соёлоо авч явна. Тих тусам бас буцаад орон руугаа очих нь жоохон ховор болчих юм шиг. Одоо буцаад Монгол руугаа явъя те Монгол орондоо очие гэж бодох нь
илүү бага болоод эндээ улам ингэж суурьшчих юм болоо. Гэтэл манай монголчин бид нар одоо яаж байгаа штэ айгуу тийм гадаадд амьдарж байгаа монголчуудыгаа буцаад Монголдо ирээч, сайхан туршлагаа тээгээд ирээч. Тэгээд их орондоо хэдүүлээ хамтдаа байя гэж тийм бас нэг өрөө яваад байгаа байхгүй юу? Энд үлдээ гэсэндээ биш одоо юу гэдэг энэ тодорхой хэмжээний нэг систем тогтчихно гэсэн үг байхгүй юу? Бүр суурьшмал систем, сургуультай одоо юу гэдгийг тийм ээ. Одоо тэр хүнээс нэгэсэндээ гэр нь энд болчих гээд байгаа байхгүй юу? Гэтэл гэр нь одоо Монголд байна штэ гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй юу? Монгол их орн тийм ээ. Тийм юм нь алга болчих үе дээ гэж бас тодорхой хэмжээнд санаа зовж ийн л да. Саяны яг асуултад хариултахгүй юу? Монгол хэлээ сураад Монгол зүйл ойлгочоор хүний нутагт үлдэх биш. Нөгөө зүрх сэтгэл нь монгол руу явна. Хэрвээ монгол хэл сураагүй яг англи хэлтэй, яг солонгос хэлтэй болоод тэрхээр яг тэр устдаа жинхэнэ шингэж уусаж одоо яг тийм жишээ бас манай найз хүүхэд нь 16 онд хүртэл ямар ч монгол хэлгүй солонгос ирээд их нутагтаа ирсэн чинь хүүхдийг одоо зөрчилдөг. Хүүхэд нь би Монголд идэж би баг солонгос хүн. Тэгээ иргэншил авцсан. Би солонгос хүн, би монгол хүн биш. Тэгээ буцчих ингээд ээж нь бүр хүүхдээ салахыг хүсэхгүй. Хүүхэд нь Монголд идэшгүй. Гэтэл монгол хэлээ сурцсан хүүхэд ерөөсөө гараал гудамжинд дор ингээд тоглоол. Тэгэл 2 дугаар ангидаа ороод хичээлээ сураал. Тэгэхээр ерөөсөө би хамгийн түрүүнд юу гэж зөвлөмөр байгаа гэхээр үнэхээр гадаадад байгаа эцэг эхчүүд бол яг тэр хил дагаж их орно гэсэн зүрх сэтгэл тэр Монгол соёл өв уламжил гэдэг маш тэгэхээр яг тэр зүйл дээр нь эцэг эхчүүдийн жоохон нэг юм санаачлага оролдлого хайчиж олддоггүй ерөөсөө. Тэр нэг зүйл айгүй чухал. Тэгэхээр би үнэхээр энд Монгол сургууль байгаад айгүйх баяртай байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ зүйлийг үнэхээр гадаад байгаа монголчууд маань ойлгоод хожим нь энэ үе бид нар монгол хүмүүс л учраас хүн ам бид нар цөөтэй учраас их орондоо заавал буцах хэрэгтэй. Харин энэ үедээ их хэлээрээ ярьдаг хүний нутагт байхдаа ч гэсэн төг соёлоо ойлгоцсон. Ингээд очиход ерөөсөө тэнд маш хурдан тасаад явцдаг. Эндээ хэл соёлоо авж үлдэх асуудал бол айгүй их яригдчихсэн. Яг одоо жишээлх юм бол Монголд үзэж байгаа хүүхдүүдийн чинь сурах бичгийг аваад хуулаад аваад ирэхээр энд тэрийг ерөөсөө ойлгодгүй айгүй хүнд идэг байхгүй юу. Тийм учраас боловсролын яам юу гэж хэлж ирсэн гэхээр та нар тэр хүүхдүүдэд одоо жишээлх юм бол ямар аргаар заамаар байна гэсэн юм та нар өөрснөө сурах бичгээ бэлдээд тэгээ бид нарт аваад бид нар ингээд тэрийг чинь ингээд хянаад стандартын дагуу хянаад хэрвээ стандартанд болох юм бол бид нар улсаас тэрийг хэвлээд та нарт хүргээд өгье гэсэн. Ийм хариулт гарсан байхгүй юу? Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi Brand. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Та дотны хүмүүстэй дуртай дууг нь бэлэглээрэй. Дуртай хөгжмөө Uni Music-с. Univision гэр бүл Хонконг руу Univision одоогийн болон шинэ үйлдвэрч та бүхэн Hollywood Box-оос кино үзмэртэй урамшуулалд оролцох эрхээ зөвлөдөрэй. 3 дугаар сарын 15-ны шууд нэвтрүүлгээр гурвалсан үйлчлэгээний классик премиум плюс багцуудын 1 жил ашиглах эрхийн эзэд гэр бүлээрээ ухаалаг болсон эзэд болох нэг эрхийн эзэдийг тодруулж хамгийн азтай Univision хэрэглэж гэр бүлээрээ Хонконгийн Disneyland руу аялах хэрэгтэй болно. Хонконг гүрэл тасалбарыг Hollywood Box-оос Univision. Pepsi Light. Монгол өшөх байгалийн мөнгө. Намруулийн шин загварууд худалдаанд гарлаа.
Бидний хүмүүстэй дуртай дууг нь бэлгэлээрэ. Дуртай хөгжмөө Uni Music-с. Univision гэр бүл Хонконг руу Univision одоогийн модын шинэ үзэгч та бүхэн Hollywood Box Office кино үзмэртэй урамшуулалд оролцох эрхээ зөвлөдөрэй. 3 дугаар сарын 15-ны шууд нэвтрүүлгээр гурвалсан үйлчлэгээний классик, премиум плюс багцуудын 1 жил ашиглах эрхийн эзэд гэр бүлээрээ ухаалагдсан эзэд болох нэг эрхийн эзнийг тодруулж хамгийн азтай Univision хэрэглэж гэр бүлээрээ Хонконгийн Disneyland руу аялах хэрэгтэй болно. Хонконг руу тасалбарыг Hollywood Box Office Univision. Миний хувьд нэг бас бодож явдаг юм гэх юм бол сүүлийн үед тийм ээ гэр бүлээс салалт маш их байгаад байгаа. Гэр бүл салалтаас хамгийн их хөрж байгаа хүмүүс бол эмэгтэйчүүд байгаад байгаа. Уг нь бол эн чинь одоо юу гэдгийг гэр бүлийн хамтдаа тий одоо өөр хүүхдэд хийж юм хариуцлага. Гэтэл яг үнэн эрэхтэй бол бүх хариуцлага ээжүүд дээр ирдэг. Тэгэхээр энэ дээр бас нэг юм гардаг нөгөө хөдөлмөрийн харилцаан дээр эмэгтэйчүүдийн бас нөгөө ялгарлан гадуурт бас байгаад байна тий. Зүгээр л насаар нь тэ зүгээр зүс царай гадаад үзмжээр нь айгүй их юм бас нэг юм ялгарлан байгаад байдаг. Яг энэ зүгээс одоо Америкт яг одоо ийм ээжүүдийг яаж удаад дэмжиж гин, тусалж гин, төрөөс тэ ямар одоо илүү их тийм эрх зүйн зохицуулалт байдгийг гэж цааны хариуцлага гэдэг ч юм уу тийм. Би хаанаас зүс тэр одоо арьс үнс шашин хамаагүй. Одоо би танаа хаашаач орсон нэг намхан Испани авгаа би ажил хийгээл явж байна. Өнгөт арьстай хүүхэн юм ажил байна, тэ? Тэр хөвшнүү, залуу юу ерөөсөө сонирм биш. Энэ утгаараа бол энд бол эмэгтэйчүүдийн freedom, тэ rights бол өндөр. Яг тэр утгаараа. Би саяны нөгөө эмэгтэйчүүдийн гэр бүл салтын тал дээр нэг санаанд сонсч байсан зүйлээ ярих гэдэг юм л да. Одоо энэ Америкт бол ер нь гэрлэлттэй гэрээ идэг, тэ? Гэрлэлтийн гэрээ гэж байдаг, тэ? Энэ өөрөө дараа нь ингээд хариуцлага хүлээх том шалтгаан болж байгаа байхгүй юу. Монголд хуульч чимдгоо энэ талаар яг одоо айгуу сайн асуудал болгоч. За зүгээр ярьж исэн юм л да. Одоо монголчууд тийм ээ тийм соёлгүй гэж байгаа боловч эрх зүйн тийм соёл суулгах хэрэгтэй байна тий. Эмэгтэйчүүд тийм гэрлэлтийн гэрээ хийж суудаг тийм соёл байхад яагаад байж болохгүй гэж тий. Тэрийг хийх хэрэгтэй. Яагаад тэгэхээр эн чинь өөрөө дараа нь хариуцлагын асуудал болно гэж. Солонгос тэгдэг байхгүй 18 нас хүртэл эхлээд хуулиндаа тэгж байсан лээ. 18 нас хүртэл хүүхдээ аав нь заавал ингэ нөө төлбөрийг өгч явах хэрэгтэй. Тэгсэн чи одоосон чи их сургууль төгсөл нь болгоцсон. Тэгээ их сургууль төгслөө заавал эцгийн салаа явцсан ч гэсэн тодорхой хэмжээний сагууг нь өгч идэг. Ээж нь ажиллаа ихгүй хүүхдийнхаа зөвхөн сурлага, хичээл, ном тэм зүйлүүд анхаардаг. Манайх тэр нөгөө хуулийн одоо тэр эцэгт нь хариуцлагын аавд нь бас ингээд хоёр хүнд хоёул нэг бол адилхан те ээж нь хичээл намын хийлгэх тэр тал дээр анхаардаг бол одоо тэр санхүүгийн асуудал эмэгтэй хүний нөгөө эрхийг хамгаалах талаасаа бас тэгж ярьж болох юм санагдтiin хуулиндаа батлаа гаргаад ирэл. Хэрвээ аав нь одоо хүүхдээ ээжд нь өгж явуулсан тохиолдол гэж ярьж байгаа шүү дээ. Хэрвээ тэр аав бол хүүхдээ одоо өсгөж явал ээжөөс тийм хариуцлага хүлээх хэрэгтэй. Ерөөсөө эхнэр нөхөр гэдгийг ерөөсөө харилцан юм хариуцлага тийм. Хоёулаа харилцан хариуцлагатай байх. Тийм тухай яриад байгаа. За бидний ярилцлагын бас нэг зорилго сэдв бол яхаа харахгүй нөгөө улс төрийн эмэгтэйчүүдийн оролцоо тий бодлого боловсруулах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо гэдэг сэдв байх хэрэгтэй. Тэгээд нөгөө бүгдээрээ ээжүүд учраас нөгөө хүүхдийн боловсруулалтын ингээд ийм асуудлууд ярьцлагын маань нэлээд дийлэнх хувийг эзэллээ. Тэгээд энэ бол бас яхаа харахгүй хөндөгдөх сэдв. Тэгээд өнөөдөр бас улс төрийн манлайлагч гэдэг энэ төсөл маань өөрөө бас нийгмийн улс төрийн салбарт эмэгтэйчүүдийн ерөн залуучуудын оролцоо тэр дундаа би өөрөө бас одоо эмэгтэй хүн учраас бүсгүй оролцогчтой их дэмждэг. Тэгэхээр Монголд бол одоо ерөнхийдөө нийгмийн ийм давхрах салбаруудад бол бүсгүйчүүд бол бүр яа харахгүй давмгайлцсан тийм ээ. Тэгсэн хэрнээ яг нөгөө бодлого боловсруулах төвшөнд гэхээр харьцангуй бага байгаад байгаа. Тэгээ тэрийгэ тайлбарлаж байгаа шалтгаан нөгөө талаар эмэгтэй боловсруучны хувьд бол бас хангалттай биш вэ ч гэдэг юм тийм тайлбар хийгээд. Энэ сэдвүүрээ бас яриагаа хандуулъя гэж бодож байна. Өнөөдөр манай Монголын улс төрийн нөхцөлд эмэгтэй хүн шийдвэр гаргаж оролцоход бэрхшээлтэй олон даваа шат байна. Яг бодлого зохицуулаад, хуулиараа зохицуулаад эмэгтэй хүн төрийн түвшээ болоод үйл хэрэгт оролцъё гэхэр зэрэг манай хууль өрөөсгөл байдалтай байдаг учраас эмэгтэйчүүдийн манд төрж оруулж ирдэггүй. Гэтэл Америк улсад бид нар 14 хоногийн хугацаанд сурсан мэдснээс ингээд анализ хийгээд харахаар зэрэг эмэгтэйчүүд нь өөрсдөө урсгалаараа
чадвартай эмэгтэй байвал түүнийг хүлээн зөвшөөрөөд оруулж ирдэг ийм тогтолцоо харагдаад байгаа. Гэтэл өнөөдөр манад хичнээн чадвартай байсан ч гэсэн ингээд яг шийдвэр гаргах төвшөнд хүрч очиж ажиллахад эмэгтэйчүүд нь чадахгүй байна. Гэтэл тэр мундаг яваад байгаа манай эрхмүүдийн артаа талд үнэхээр сайн ажлыг нь гүйцэтгэдэг эмэгтэйчүүд яваад идэг. Тэдний хүчээр энэ ирчүүд маань ингээд улам мундаг болоод идэг. Гэтэл яг эмэгтэйчүүдэд дэмжиж гаргаж ирье гэхэд эмэгтэйчүүдийн маань өөрсдийнх нь бодлого, эмэгтэй хүнээ дэмжих бодлого бас дутагдaltaй байдаг. Энийг засаж залруулахын тулд та бүхэн маань ингээд эмэгтэйчүүдэд дэмжих юм ажлыг хийгээд явж байгаа нь маш үнэхээр сайшаалтай, сайхан байна. Бахархмаар байна. Тэгэхээр зэрэг яг Монголын өнөөгийн орчин нөхцөлд эмэгтэйчүүдээ яаж ингэж шийдвэр гаргах төвшөнд оролцуулаасаа гэсэн тийм та бүхний ингээд өөр өнцгнүүдээс харахад ямар бодол төрдөг вэ? Энэ Америктэй харьцуулахад ямар төвшөнд яаж гаргуулна болох вэ гэдэг тийм санаад байдаг вэ? Тэр талаас хуваалцахгүй юу? За энэ харин их гоё тийм бас миний бодож ирсэн яг асуулт юм. За чи тэр ингэж хэллээ шүү дээ. Чи эрх зүйн хангагддаг байдаг. Би бол энийг гайхчихна л да. Одоо жишээлбэл Монгол улсын үндсэн хуулийн биш үү? Хүний эрх хэрэгчлөө биш 2 дугаар бүлгийн 14-2 биш үү? Ерөөсөө л эрхтэй эмэгтэй хүн тэгшэрхтэй гэдэг байгаа байхгүй. Одоо маш олон өгүүлбэр байгаа. Тэр хэлэхгүй те. Тэгэхээр чин уулын тэгш байгаа байхгүй тийм ээ. Тэрэнд одоо ямар өөр эрх зүй биднэрт хэрэгтэй юм. Би яг өчтөр ингээд тохоо байнд харж илаа л да. Ер нь Америкт эмэгтэйчүүд тэр улс төр яаж ордгийн тийм ээ. Манад ямар гэдгийг ингээд тэгсэн чинь одоо энэ Америк 114 дахь конгресс одоо ажиллаж байна тийм ээ. Тэгсэн 114 дахь конгрессмент 535 гишүүнтэй юм байна. Тэгээд тэр дотроос 104 буюу бараг 20% нь эмэгтэйчүүд тийм. Тэр дотор хамгийн залуу гишүүн 30 настай. Тэгээ Нью-Йоркийн Republican тийм бүсгүй байдаг юм байна. Хамгийн анхны бас хар эмэгтэй Майя гэж тийм одоо сенатын гишүүн хүн байдаг юм байна. Тэгээд яг хөө тэндээс бас ингээ харахаар Supreme Court буюу дээд шүүхт нь шүү дээ 9 шүүгчийн 3-1 нь буюу 3 нь одоо эмэгтэй хүн байна тий. Нэг эмэгтэй нь болохоор бүр Обамагийн өөрийнх нь хүсэлтээр одоо дээд шүүхт орсон тийм эмэгтэй тий. Тэгэхэд манай 76 гишүүний бол 10% л шүү дээ тий. Тэгэхэд энд бол 20% байгаа байхгүй юу. Тэгээд ингээ харьцуулаад үзэхээр манад улс төр эмэгтэйчүүд яаж орж ийн энд ямар байна тий. Тэгсэн чинь бас ийм тоо гарч ирж байна. Манад бизнес эрхэлдэг эмэгтэйчүүд 27% байдаг юм байна. Бүр 27%. Тэгсэн чинь эдний бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүд 318 сая тий. Одоо би яг өчигдөр хамгийн сүүлийн тоог харлаа да. Америкийн иргэн хэд population хэдийн гэсэн чинь 318 саяын 7.8 сая эмэгтэйчүүд бизнес эрхлэх байгаа байхгүй. Их бага тоо үз. Манад ч их юм байна. Бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдтэй. Яаж өөрчлөх вэ гэдгийг одоо би одоо хэлж чадах юм байна тий. Ер нь зүгээр монголчууд маань өөрсдөө хэн засгийн эрх нь хэр шийдвэр төвшин хэнийг гаргах вэ гэж аюулсан болсон. Мэдээж мундаг эрхтэй байна. Мэдээж мундаг эмэгтэй байна. Болж өгөлдөхтэй жоохон ихийн эрхт ёс гэж дээр үед байлаа ч Чингис хааны үед. Ер нь жоохон байхад хатан ухаан хэрэгтэй. Тэр нь тодорхой хувь болвол те нэг жоохон ахиухан одоо байгаасаа илүү жоохон тийм хувь илүү эмэгтэйчүүд тэр төвшөнд гараасаа гэж би хүсэж байна л та те. За баярлалаа. Энэ эмэгтэйчүүдийн эрхтэй холбоотой нэг сонирхолтой жишээ хэлье. Би нодлон жил Аз намхан далайн орнуудын лидер эмэгтэйчүүдийн чулуу уулзалтанд оролцсон. Тэгээд яг саяны энэ сая дээр ярилцсан эмэгтэйчүүдийн эрхийн талаар тэгсэн чинь яг ингээд энэ хилцүүлгийн үеэр би өөрийгөө ямар азтай хүн бэ гэж бодсон. Яасан гэхээр одоо Африкаас ирсэн, арлын улс орноос ирсэн, Зүүнөд Аз орны эмэгтэйчүүд юу гэж харж ирсэн, юу гэж хийж зовлонгоо тоочж ирсэн бэ гэхээр бүр ингээд гэрээсээ одоо гэр бүлийн одоо хооронд асуудал үсээд гэрээсээ яваад өгчих юм бол бүр тэр чигээрээ нөхөр нь тэр хүнийг бүр өстэй элдв янзаар ингээд доромжилдаг хүчээр хийлэл гэртэн байсарахад гадуур байсан ч гэсэн ерөөс эрэгтэйгийнхэн тал дандаа асуудал үйлчилж идэг гэд ерөөсө бүр улаан цайн эмэгтэйчүүдийн эрх зөрчигдсөн юм бол тэр нь энгийн үзэгдэл болцсон байгаа нь харагдаад байна. Харин одоо нөхцөл байдал одоо Монголд бол их өөр байгаад байна. Би ингээд өөр улс орнуудын эмэгтэйчүүдтэй харьцуулахад манай Монгол эмэгтэйчүүдийн эрх харин тэгш хэрэгтэй байгаа юм байна. Харин ч эрх нь бол тодорхой хэмжээгээр маш сайн мөрдөгдөө явж байгаа юм байна гэж хардаг. Яг ингээд эмэгтэйчүүд харин бие нэгээ дэмжидэггүй энэ байдал нь эргээд эрэгтэйчүүдэд өвөөш болоод байгаа байхгүй. Энэ бол эрэгтэйчүүдийн бол буруу биш. Би одоо ингээд карьер өсөж явж байхад хэн надад тусалдаг байсан гэхээр эрэгтэйчүүд надад тусалдаг байсан, дэмждэг байсан.
Тэгэхээр эмэгтэйчүүд бие бинийгаа дэмжихийн тулд бид нар юу хийх вэ гэдгийг бас ийм нээлттэй хилцүүлэг өрнүүлвэл яасан. Өнөөдрийн бас энэ улс төр шинэ манлайлагч гэдэг энэ телевизийн уралдаанд оролцож байгаа нь бид нар бас өөрийнхөө одоо эмэгтэйчүүдийнхээ эрхийг эдлэхээс гадна бие энийг бас дэмжих боломж гэж харж байна. Дээрс нь эмэгтэйчүүдийг яг энэ улс төрийн салбарт гарч ирэх энэ боломжийг бас энэ нэвтрүүлэг олгож байна гэж би харж байгаа. Тийм ч учраас бас энэ нэвтрүүлэгт орсон. Заавал би улс төрөөр дамжиж улс төрийн одоо гишүүн болж асуудлыг яагаад шийдвэрлэх ёстой гэдэг ийм байр суурьтай байсан. Тэгээ яг энэ нэвтрүүлгийн одоо тэр зарыг сонсоод ирэнгүүт нэрээ яг жирийн ажиллаа хийж байгаа тухайн салбартаа бас юм хийхийг хүсэж байгаа энэ хүмүүс яг тохирсон нэвтрүүлэг юм байна. Өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлье гэж ингэж орсон. Ингээд энэ нэвтрүүлгийн явцад ингээд оролцож байх явцад бол улс төрд тийм ээ бодлого гаргадаг хүмүүс маань дандаа ирчүүд байгаа гэдэг. Гэтэл яг тийм торгон мэдрэмжтэй ажилдаг эрэгтэйчүүдийн олж харж чадахгүй байгаа юмнуудыг эмэгтэйчүүд олж хараад байгаа. Харин яг тэр одоо асуудлыг шийдвэрлэх хүмүүс нь эмэгтэйчүүд байгаа гэдэг. Тэгэхээр эмэгтэйчүүдийн оролцоо ямар чухал юм бэ гэдгийг би илүү их ойлгосон. Тэгэхээр бид та бүхэн одоо юу гэж харж байна? Эмэгтэйчүүд биенийгаа дэмжихийн тулд юу хийх вэ? Яг үүндээ бол эмэгтэйчүүдийн эрх бол Монгол их сайн байгаа. Би бол тэгж харж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн бас өөр бодлыг хэлээч. Улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоо, шийдвэр гаргалтын түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо гэдэг бас ялгаатай шүү. Шийдвэр гаргалтын түвшин гэдэг бол хаач байдаг зүйл те. Төрийн албанд байж болж гэн, тэр хувийн салбарт байж болж гэн. Улс төрт яагаад эмэгтэйчүүдийн оролцоо ийм бага ч гэдэг юм уу те байна вэ? Оролцож орж ирж чадахгүй байна вэ гэхээр энэ бол санхүүтэй холбоотой асуудал. Гэтэл эмэгтэйчүүд өөрсдөө чадвартай гэхээсээ илүү мөнгөтэй байж ижил бас тэр мөнгөтэй ирчүүдтэй өрсөлдөх болчиход байгаа. Одоо ингээд л харж байхад улс төрд өрсөлдөж байгаа их эмэгтэйчүүд бол ихэнх нь бизнестэй тийм мөнгөтэй арай л нэг сонгуулийнхаа зардлыг даах тийм илүү мөнгөтэй байж ижил гарч ирээд байгаа байхгүй. Зүгээр шийдвэр гаргалтын төвшөнд оролцох гэх юм бол өөрсдөө чадвартай байгаа ч гэдэм үү ямар нэгэн байдлаар өөрийнхөө чадвараар гараад ирэх боломж харьцангуй байдаг байхгүй. Жишээлх юм төрийн албанд байна те. Тэр удирдах ажилтны сонгон шалгаруулалтанд ороод яагаад нэг ч ихсаа хоёр ч ихсаа тэр албан тушаалыг авч болохгүй байгаа. Болох байхгүй юу. Тэгэхээр энэ улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоог ялгаад мөн шийдвэр гаргалтын түвшин гэдгийг нь ялгаж өгөхгүй бол энэ хоёр асуудал холилдоод байна. Улс төрд яагаад эмэгтэйчүүдийн оролцоод дутуу ийм бага байна вэ гэхээр чадвартай эмэгтэйчүүд үнэхээр өчнөө байна. Гол нь энэ сонгуульд өрсөлдөх мөнгө энэ л асуудал болоод байгаа байхгүй. Энийг манай оюун гэрэл гишүүн бол их ярьдаг шүү дээ. Энийг бүр тодорхой тийм ийм гарц байна гэдэг гарцтай нь хүртэл бид нарт ярьж байгаа шүү дээ. Эмэгтэйчүүд маань өөрсдөө бие бинийгээ дэмжихийн тулд бид яах ёстой гэхэлэр нөгөө нэгдэх ёстой. Тодорхой хэмжээний одоо бүгдээрээ бас улс төрд орох гэж байгаа. Магадгүй энэ нэвтрүүлэгт орох гээд орж чадаагүй үлдсэн байгаа. Хасагтаад үлдсэн эсвэл орох вэж гэж ингээд сууж байгаа телевиз үзээр сууж байгаа олон мянган эмэгтэйчүүд охтууд 22-оос 40 насны эмэгтэйчүүдийг маань бас цаашид орох хүсэл эрмэлзлийн төрүүлэх цааш улс төрийн оролцоог нэмэгдүүлэхэд бэлдэх одоо эмэгтэйчүүд манд бас энэ 9 эмэгтэйчүүд байгаасаа гэж би бас бодож байгаа. Тийм учраас энэ дээр бол тодорхой хэмжээгээр гадаад харилцаагаа сайжруулах эхний алхам маань хөлийн чондод одоо идэвхтэй зүтгэлтэй ажиллаж байгаа энэ сайхан хоёр зочиндоо бас баярал талархаж байгаагаа илэрхийлье. За тэгэхээр яг улс төрд бол эмэгтэйчүүдийн оролцоо зайлшгүй чухал гэдгийг миний бодлоор хамгийн нэгдүгээрт ард иргэд маань ухамсарлаад ойлгох нь бас хамгийн нэгдүгээр алхам юм болов уу гэж бодоод байна л да. Тэгэхээр өнөөдөр гэр яг хоёр багантай байдаг эмэгтэй хүний нүдээр ээж хүний нүдээр тэр зөөлөн сэтгэлээр өнөөдөр ирчүүдийн олж харахгүй байгаа тэр асуудлыг бид нар олж хардаг. Энэ нарийн нандин юм янзсан юм чимхлүүр энэ бүх ухаан өндөр эмэгтэй хүнд байдаг гэдэг утгаараа өнөөдөр улс төрд бол зайлшгүй байх ёстой ийм орон зай гэдгийг өнөөдөр эргээд энгийн ард ирээд сонгогчд маань эхлээд маш сайн ойлгоод авчвал тийм магадгүй нэг эрэгтэй нэг эмэгтэй хүн өрсөлдөхөд тэр үед те яг тэр нэг ухамсараар энэ нэг эмэгтэй хүн гараад тийм ээ бас их оронд минь үр хүүхдүүд минь ирээдүйн хойчод нөлөөлөл өгөх боломжтой шүү дээ гэсэн энэ ойлголт бас нэгдүгээрт ингээд төрөх юм бол бас энэ нь аюу тум түлхүүс байж болох юм болов уу гэсэн бодол төрж ин л. Тэгэхээр одоогор манай юуны хувьд болохоор тийм ээ 76 л ерөнхийдөө бидний үр дүнд нэгэн конопор л ингээд шидэгдээд явчихад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ нутгаараа өнөөдөр эмэгтэйчүүд бас нөгөөтэйгөр янз бүрийн хахуул ч юм уу тийм ээ аливаа зүйлд ер нь маш юм дархлаа сайтай хүмүүс шүү дээ тий. Тэгэхээр яг онцгойлон би бол яг тийм Монгол эмэгтэйчүүдээр аягүй бахархдаг байхгүй юу.
одоо Аз ч юм уу Солонгос тэгээ байсан болохоор тэгээд юм үнэхээр хүчтэй, үнэхээр чадaltaй хизээч одоо бууж өгдөгөө бид нар амьдралыг тэмцээл бид нар зүтгэсээр явбал нурандаа үрэл тийм ээ ирчүүдээсээ тутахгүй ингэ явдаг. Тэгэхээр үнэхээр яг энэ ард иргэд маань эмэгтэйчүүдэд гарч ирэх ёстой маа гэдгийг л ухамсарлал ойлгох л хамгийн чухал одоо дэмжлэг юм байна л гэдэг санаа би хэлмээр байна. Гендерийн асуудал ярихаар надад юу санагддаг гэхээр ихэнх тохиолдолд эмэгтэйчүүд бид нар гендерийн асуудал ярьснараа эрэгтэй хүмүүсээс эсвэл нийгмээс нэг юм гуйгаад байгаа юм шиг санагдаад байхгүй юу? Одоо квот гэж байж юм тийм ээ. Квот гэдэг нь надад бас юу санагддаг гэхээр би бол аргагүй эрхэмтэл тийм юм хийж байгаа байх гэж бодож юм л да. Тэрийг эсэргүүцгүй. Гэхдээ яг нөгөө хувь хүний үүднээс би бас жоохон сонин санагдаад байхгүй юу? Хэдүүлээ ингээл гендер яриад тийм бэ нэмэн гэжсэн орон зүгээр хүлээн зөвшөөр өөрсдийнхөө хөдөлмөрөөр өөрсдийнхөө чадлаар хүлээн зөвшөөрлүүлцгээе. Одоо чинь би ингээд за улс төрд орлоо гэж байна. Миний одоо юу гэдгийг нөгөө нам юм те одоо яг сонгуульд ингээд өрсөлдөгч хүн маань эрэгтэй байсан тохиолдолд би тэр хүнийг бол эрэгтэй хүн гэж харахгүй, эмэгтэй хүн гэж харахгүй, тэр хүний би тавьж байгаа бодлогыг харна. Тэр хүний чадварыг харна. Тэгэж би өрсөлдөн. Би өөрийгөө ч би нэг айхтар сонгуульд өрсөлдөхдөө би эмэгтэй учраас өрсөлдөж ин гэж би ерөөсөө огт хардаггүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр хэдүүлээ гендерийн асуудал ярихдаа айгу болгоомжтой байцгаая. Гендерийн асуудал ярьснараа өөрсдөө нэг доош нэгээд байгаа юм шиг тиймэрхүү байдалд орохгүй яг те бодлогын төвшөнд тийм юм хуулийн төвшөнд ярьсан тохиолдолд бол би л одоо ярьж болно тэр. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бас цаг зав гарган энэ өдрийнхөө хөтөлбөрт энэхүү хэлэлцүүлэг санаа бодлоо солилцохын уулзалтыг оруулсан бүсгүүчүүдэд баярлалаа. Тэгээд мөн бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж яг Америкийн нийгмийг өөрийн нүдээр яаж хэрхэн олж харж байгаа, Монголын нийгмийн ер нь хэрхэн олж харж байгаа, энд бас сайн туршлагууд эсвэл бас энэ олон сая хүн донд байдаг бас асуудлуудаас бидэнд бас тодорхой хэмжээний мэдээлэл өгсөн хоёр хүндтэй зочинд авах маш их баярлалаа. Тэгээд та бүхэн бас цаг зав гарган ирсэн. Тэгээд бүсгүүчүүдэд амжилт хүсье. Та бүхэн бол одоо улс төрчийн манлайлагч төслийн анх оролцсон одоо 2000 орчим залуучуудаас өнөөдөр тунаж үлдсэн одоо улс төрч эмэгтэйчүүдийн маань төлөөлөл тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Бид өнөөдөр бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөрт зориулсан тусгайлсан сэдвээр зөвхөн эмэгтэй оролцогчтой өөрөө өнөөдрийн ярилцлагыг үзэгч та бүхэнд хүргэлээ. Та бүхэнд энэхүү ярилцлагаас бас бодох зүйл үлдсэн, санаа бодол нэгдсэн. За магадгүй бол зарим нь бол одоо эсэргүүцсэн байр суурьтай байсан бол тэгээ өнөөдрийн ярилцлагын маань бас зохион байгуулсан энэ одоо ажлын маань үнцэн оршин үзэгч та бүхэн нэвтрүүлгийн маань сонгон үзсэнд баярлалаа. Улс төрчийн манлайлагч зорилттой телевизийн төслийн цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг Америк нэгдсэн улс Вашингтон хотоос үзэгч та бүхэнд хүргэлээ. Үзэгч та бүхэн сайхан амраарай, баяртай үзэгчтэй. За бүсгүүчдээ баярлалаа. Галтай насны дурсамж айлгуу мэндэл
шуугаж харамлаагүй бахархал зарим нэгэн шивээс болгон гарандаа зүн байж болон үзэл бодол өөр ихтэй ирээдүгэ бид их орноо гэсэн нэгэн зүрхээс хайж олон зарим нэгэн сайд болон зарим нэгэн ивч хинч босон их орныхоо хөгжлийн төлөө тэмц их орон гэж юу вэ их орон бол гэр хүний газраас буцаж ирэхэд их орон бол тэр их орон бол ээж биднээс шуугаж харамлаагүй ачиг нь хариулахын тулд дэвтэр дэмэн харамлаагүй